Байна. Хоол өргөлэн газар уу? Аа тийм байна. Хаягтай байна уу? Ярмаг. Хөөе, миний дуу хайчих чагаа. Магаш болцоо те. Эртгэшээ явахгүй болохгүй шүү дээ. Бичидэг ана газар билээдэг тоо могоогоор хаях чаа. Замдаа өссөн шүү дээ. Хоол өргөлдөж тийм. Тас тийм ээ. Мэ энэ том нэг памс аваа. Энэ та сэрх болох гэж байна шүү. За явлаа шүү гэж. Баярлалаа. Баярлалаа. Амжил. За ганцаараа унах юм бэ. Эднээс ут хийний дууд темлээ. Мухаа амир тууштай шүү дээ дуудчихлаа. Ано? Пено. Юичи. Ажиллал. Аа, би ер нь өнөөдөр гэртеэ ганцаараа унах гээд чи ирэх үү? Тэгэл та. Тэгээ. Танах чи хаана лээ? Ярмаг штэ. Ярмаг аа? Зээл. Хин яан лээ өвч тий. Маргааш өрөөнө. Гадаа их өрөө болсон байна. Би ч өнгөрөөдөх үү? Болох юм уу? Гэтэ манайх ч жоо хоош штэ зүгээр үү? Зүгээр штэ. Яг хаана үү таах? Ярмаг. Йо, нэс ажилт олчлаа. Бано, мань яг одоо очлоо. Ой, наа чи миний утас шүү. Аа, яа, тийм л үү. За, нэс доош ирсэн. Үргээ хараас чин ясаа. Сэрүүхэн байн хитэнэ сэтгэл. Аа, окей. Хаярмаг авъя. Ярмага. Мэ.